Hi guys. Minecraft дээр шинэ mod гарсан. Гоё mod. Го mod гэх нь хаашаа юм. Би өмнө нь нэлээ их бичлэг оруулж исэн. Gamer Pro л ямар аккаунт лээ. Тэрийг арай устгаад тэгээд одоо энэ шинэ аккаунт нэг нээсэн байгаа шүү. За, тэгээд тэр аккаунтын нэрийг доор бичээд өгөөрэй. За, та нарт аймар гоё юм оруулъя. Тэр дээр. Энэ ингээ гараад ирсэн сүнс. Тэгээд энийг жирийн ghost, тэгээд жаргалтай ghost гэсэн хоёр хувилбар гараад ирсэн байлаа. Энэ маань нэлээн гоё юм байлээ. Жижиг шууд том гарчдаг. Үгүй, жижиг нь ажиллаж байгаа. Жижиг том гэсэн хувилбартай. Тэгээд малгай нь гарцсан байлаа бас. Энэ. Би зүгээр энийг л хэлэх гэж яасан. За, дараа нь нэг ингэж яагаад Minecraft-аар бичлэг хийнэ. Like, sub, 32 subscribe байсан байхаа Gamer Pro-гийн. За. Дуусгая да, дуусгая. Юугаа хааж камера хааж тоглоно шүү би байнга. Тийм болохоор асуудалгүй шүү. Асуудал надаас ямар ч асуудал битгий нэхээрэй. Пока.